Oriflame компанийн хэрэглэгч болгон бүртгүүлэхэд үнэгүй байгаа. Хэрэглэгч болохын давуу тал юу юм бэ? Та хамгийн эхний захиалгаа 15% хөнгөлөлтөйгээр авах боломжтой. Дээрээс нь нэмэх нь хийсэн захиалгынхаа үнийн дүнгээс 15% бонусыг дараа дараачийнхаа худалдан авалтуудаас байнга хасуулаад явах боломжтой. Каталог дээр заагдсан бүтээгдэхүүнүүдээс худалдан авалт хийснээр өөрийнхөө хүргэлтийг Монгол улсын хаана ч үнэгүй хийлгэх боломжтой байгаа. Хэзээ ч Oriflame-д өмнө байгаагүй Beauty Reward гэдэг шинэ хөтөлбөр гарч ирсэн. Энэ хөтөлбөр нь яадаг юм бэ гэхээр тусгай Oriflame application дээр даалгавруудыг биелүүлээд зүрх цуглуулад цуглуулсан зүрхүүдээрээ улирал болгон шинэчлэгдэн гарч байгаа бүтээгдэхүүнүүдээс 60-аас 90% хямдралтай авах боломжтой. Өмнө байгаагүй нэгэн гайхалтай гоё боломж Oriflame зарлагдсан, мэдсэн үү? Тэр бол найзын хөнгөлөлт. Та өөрийнхөө найзыг өөр дээрээ урьж бүртгээд таны найз хийсэн захиалгын үнийн дүнгээс НӨАТ болон бусад татварыг хасаад гарч байгаа үнийн дүнгээс танд 10% бонусыг өгч байгаа. Харин та брэнд түнш болоод гишүүнчлэлээ ахиулах боломжтой. Брэнд түнш болохын тулд 35 мянган төгрөгийн бүртгэлийн хураамжийг төлнө. Каталогийн үнийн дүнгээс байнгын 20% хямдралтай бүтээгдэхүүнийг авах ба түрүүний миний дурдсан Beauty Reward, үнэгүй хүргэлт, за мөн дээрээс нь найзын хөнгөлөлтийг ч гэсэн авах боломжтой. Нэмэлтээр бас дахиад идэвхийн хөнгөлөлт 10%, Oriflame компани олгодог гайхалтай нэмэлт боломжууд болох тусгай саналууд, бонусууд, гадаад олон улсын конференцүүд гэх мэт бүх тэр боломжуудыг эдлэх боломжтой болж байгаа гэсэн үг.